За, өдрийн мэнд төргийн үзэгчдээ. За, өнөөдөр болвол манай 210 атлет Кроуны маань азтан шалгаруулах азтангийн тохирлын live тай өдөр байгаа. За, хүмүүс маань бол ямар ч байсан мессежээ авцсан те, хүмүүс рүүгээ бүгдэн лүү нь мессежээ явуулсан. Манайхан одоо ингээд яг live аа хүлээгээд байж байгаа бах. За, өнөөдөр бол эхлээд компани танилцуулъя те. За, манай Grand Systems компани маань 2018 онд үүсгэн байгуулагдсан. 2024 онд IPO буюу олон нийтэд нээлттэй компани болоод 2024 оноос хойш өнөөдрийг хүртэл ингээд хоёр page ээрээ дагуулan сугалаа явуулж байгаа ийм компани байгаа. Тэгэхээр та бүхэн маань манайх бол одоо 2026 оны 3 сарын байдлаар одоо 3 дахь улирлын байдлаар нийтдээ 300 гаруй хүнд 900 гаруй сая төгрөгийн хонжврыг олгосон ийм компани байна. Тэгэхээр манайх ингээд 2 жилийн хугацаанд 300 гаруй хүнд 900 гаруй сая төгрөгийн хонжврыг өгчээ. За, эргээд бол одоо өнөөдөр ямар учиртай live бэ гэхээр Crown 210 буюу те 210 машины маань азтангийн тохиролтой байгаа. За, өнөөдөр ганцхан машины тохирол явуулахгүй те. Өнөөдөр нийтдээ 20 азтан шалгаруулнаа. За, 20 азтан гэдэг нь супер азтан маань Crown 210-ын азтан болно. За, хоёр дахь азтан маань 2 сая бэлэн 2 сая төгрөгийн азтан болно. За, ингээ үлдсэн 18 азтан маань манай мянгын сугалаанаас 50 50 сугалааны эрхийг хожино гэсэн үг. За, ингээ хэдүүлээ та бүхэндээ веб сайтаа танилцуулъя. За, манай веб сайт одоо яаж ажилладаг вэ те? За, веб сайтаар хүмүүс яаж сугалаагаа авдаг вэ гэдгийг та бүхэндээ танилцуулъя. За, ингээд Grand Lotto CMN гээд одоо орчин те. За, Grand Lotto CMN гээд оронгуут манай Grand Systems гээд манай байгууллагын маань нэр байна те. За, ингээ оронгуут энэ ингээд хүмүүсийн баахан зураг гарч ирж байгаа. За, энэ ингээ ямар учиртай ингээ баахан зураг гарч ирээд байгаа вэ гэхээр за энэ маань нөгөө 300 гаруй азтангийн маань зурагнууд байгаа шүү. За, ингээд албан ёсны зөвшөөрөлттэй компани гээд энэ чинь бичсэн байна. За, ингээ манай 2025 оноос хойш 30 мянган сугалаа оруулж ирсэн байгаа. За, 30 мянган сугалаан дээр маань хоёр өрөө байр байна. За, хоёр өрөө байр нь Яармагийн Дэнжид байрлалтай Sakura Town хотгонд 51 м квадрат хоёр өрөө байр байгаа тий. За, хоёр өрөө байрыг бүрэн тавилгатай. Тэнгүүт хоёр өрөө байрыг та бүхэн маань 30 мянган төгрөгөөр хожих боломжтой байх нь. За, ингээд шууд оролцох гэж дараад утасныхаа дугаарыг бичээд QPay төлбөрөө төлөөд сайтаас шууд худалдан авалт хийх боломжтой байгаа. За, ингээд 30 сая төгрөгийн маань сугалаа энэ те. За, тэгэнгүүт 30 сая төгрөгийн маань сугалаа жоохон доошлуулж. За, ингээ 30 сая төгрөгийн маань сугалаа болохоор 30 мянган төгрөгөөр авах боломжтой. За, 30 сая төгрөгийн маань сугалаа 54% тай явж байна те. За, 130 гэдэг нь бол манай нөгөө нэг 130 дахь сугалаа гэсэн үг. За, тэгээд дээрэс нь аз 130 гээ хоёр дахь багананд нь таны нөгөө нэг авч байгаа 5 оронтой цифр маань бол хоёр дахь багананд нь үүсдэг байгаа шүү. Азийн нөгөө код нь гэсэн үг. За, ингээд 30 мянган хамгийн сүүлийн сугалаа маань бол Land 300 байгаа. За, Land 300 маань бол 2025 онд үүсгэн байгуулагдсан, 2025 онд юу яасан? Үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж ирсэн мөнх адагийн цоо шинэ Ланд 300 байгаа, асфальтан саарал өнгийн. За, тэгээд бээж салаан нь бол бээж шаргал салаантай. За, Ланд 300 маань 70% өрөөд өгч чинь те, 68% тай. За, ингээ АЗ 117 гээд шууд оролцох гээд та бүхэн маань Ланд 300-аа шууд оролцож болно. За, манай бүх данс нээлттэй байгаа шүү. Та бүхэн маань бас нөгөө ингээ live хийхээр данс нээлттэй нүү, одоо сугалаа авч болох уу гэж асуудаг шүү дээ. За, бүх данснууд бол нээлттэй байгаа. Тэгэхээр та бүхэн маань сугалаагаа авч болно. За, тэгээд дээрэс нь энэ гурван сугалааны маань данснууд гурвуулаа өөр өөр дансан дээр байдаг шүү. Тэгэхээр та бүхэн маань бол ингээд би ингээд энэ сугалаанд орсон, яаж намайг ялгах юм гэж байвал данс болгон маань өөр өөр данстай байгаа. Сугалаа болгон маань өөр өөр данстай. За, ингээ манай 36 дахь 17 про маань бол аль хэдийн 49% хүржээ тий. За, ингээд АЗ 175 буюу одоо 17 прог мянган төгрөгөөр авах боломжтой. За, энэ чи энэ утас чи өөрөө хэдэн төгрөгийн үнэтэй утас билээ те. 4 сая гаруй төгрөгийн утсыг мянган төгрөгөөр авах боломжийг манай Grand Systems-ийн маань хамт олон та бүхэнд маань олгож байна. За, ингээд сая төгрөг маань бол 60% хүрсэн биш. Сая ингээд live ын өмнө 50 хувьтай байсан байхгүй. Сая төгрөг бол нэрээ үнэхээр сардаа бол 3 удаа гардаг. Тэгэхээр та бүхэн маань бол сая төгрөг маань бол 60% даа хүрсэн байна те. Тэгэхээр 86 дахь сая төгрөг маань бол 60% даа хүрчжээ. Бараг дараа 7 хоногт гэхэд бол сая төгрөгийнхаа тохирлоор хэдүүлээ бараг уулзахаар юм шиг байна. За, ингээд та бүхэн маань бол Chrome-д орч чадсангүй, Chrome-ны ингээд сугалаа авч чадсангүй гэж бодож байвал за, тэгж бодох шаардлагагүй те. За, манай дараагийн машин маань ороод ирсэн байна. За, ямар машин гэдэг нь бол одоохондоо тодорхойгүй байна. Гэхдээ бол шууд оролцохороо та бүхэн маань сугалаагаа авч болно. Нээлттэй байгаа. Тэгэхээр дөнгөж ингээд. Эхлүүлээд нэг л хоног болж байгаа. Тэгэхээр 11% тай байна тий. За ингээ мянган төгрөгөөр та бүхэн маань дараачийнхаа машины сугалааныхаа эрхийг авч болно шүү. Бүх ингээ данс маань бол нээлттэй байна. 3000-ын сугалаа маань бол гурвуулаа өөр өөр данстай байгаа. За ингээд хэдүүлээ сайтынхаа доод талыг харъя те. За ингээд манай доод сайтын доод талд бол за энэ Crown те ингээд 100% дүүрчихсэн, ингээд юу хэзээ яаж явагдах нь бол энэ чинь ингээд бичээстэй байна. За ингээ энэ доор бол тохирлын ялагчид гэж байгаа. Манай нөгөө 300 хүний маань тохирлууд бүгдээрээ энэ доор байгаа гэсэн үг байхгүй юу? За одоо энэ чинь ингээ оронгуут хамгийн сүүлд 1 сая төгрөг явуулсан байна те, 8 сарын 8-нд 1 сая төгрөгийн маань азтан 91 25 60 гэсэн дугаартай хүн болсон байна. За ингээд 06 95. За манай нөгөө мянган сугалаан дээр маань юунууд маань бол сая төгрөг iPhone 17 нь бол 4 цифртэй байдаг. За Crown маань болохоор 5 цифртэй байдаг тий. За ингээд 17 бол ингээд 35 дахь ингээд азтан маань за 74 21 гэсэн ийм кодтой хүн 8 сарын 6-нд 17-гийн эзэн болсон байна. За ингээд сая төгрөг би хэлсэн шүү дээ. Сая төгрөг бол ингээд маш их гардаг аа гэд. За ингээд 7 сарын 23-нд бас ингээд сая төгрөг гарсан байна. За ингээд доошоо ингээд гүйлгэх юм бол за ингээд доошоо гүйлгээд. За манай ингээд за энэ доор бол ингээ илүү харах гээд нөгөө та бүхэн маань өмнөх тохирлуудыг маань харж болно гэсэн үг. За энэ чинь ингээд live үзэх гээд live тайгаа бүр хадгалагддаг байхгүй юу. Тэгэхээр та бүхэн маань ямар ч санаа зовохгүй, манайх бол ийм нөгөө нэг нууцлагдмаар те тийм ил тод биш гэсэн үг бол байхгүй. Бүгд ингээ ил тод ингээ явагддаг байхгүй. За энэ гэхэд л одоо торгууд Болдоотой хамтарсан үнэгүй сугалаа гээд те. За энэ маань бол 6 сарын 10-нд ингээд 88 10 13 гэсэн ийм дугаартай азтан маань бол шалгарсан байна. За live үзэх гээд энэ дээр нь дараад live аа үзээд ямар хүн азтан болсон гэдгийг бол энэ чинээс харах боломжтой гэсэн үг. За ингээд доошоо ингээ гүйлгэх юм бол за энэ чинь ингээ манай холбогдох утасны дугаар маань тий. За 3 дугаар. За энэ бол манай төв үндсэн дугаар байгаа. За call хийж гадагшаа хүмүүс рүү ярьдаг. За энэ хоёр дугаар маань бол манай хоёр page ийн маань дугаар байгаа. За одоо ингээд live ын үеэр та нар маань түр ингээ залгахаа азнаарай тий. А бид нар лөө чат чиж болно. А live ын үеэр дугаар руу маань залгах юм бол live маань жоохон гацах гээд байдаг эрсдэлтэй. Тэгэхээр та бүхэн маань live ынхаа үеэр жоохон дугаарнууд руу маань за залгахаа түр азнаарай. За ингээд та бүхэндээ машинаа танилцуулъя тий. За ингээд машин танилцуулахаасаа өмнө хоёр камера яаж явж байгааг харуул хэлье гэж бодож байна. За энэ чинь бол төв камер маань бол 360 камер байгаа. За намайг ингээд шууд хөдөлгөөнийг маань хянана гэсэн үг. За ингээд би ийшээ ингээд боллоо гэхэд энэ камер маань ингээд дагаа хөдөлж байна гэсэн үг. За ингээд шилэн хоргоо маань бол хоосон байна те. Миний гар бас хоосон. За тэгэнгүүт хэдүүлээ ийшээ ингээд шилэн хоргонууд маань бол бүгд ингээд хоосон байгаа гэсэн үг. За ингээд шилэн хоргонууд дөрвөн хоргон маань бол дөрвөлээ хоосон байна. За ингэнгүүт энэ чинь ингээд туслах камер байгаа тий. За баруун доод буланд маань бол туслах камер байгаа. За туслах камер маань бол шууд энэ бөмбөлөгний маань хоргыг шууд control дож харна гэсэн үг. За ингээд юу тохирол машин аслаа, би одоо хоргоны ард орлоо. За үндсэн камер бол зөвхөн намайг дагана, туслах камер бол дэлгэцээ control дно гэсэн үг. За дэлгэцэн дээр нөгөө нэг кодууд гарч ирдэг ш тий. За тэгэхээр дэлгэцээ control дно гэсэн үг. За ингээд энэ чинь бол манай энд бол энэ бол манай камер байгаа тий. За энд бол бөмбөг шууд соронзоор дээшээ татлаа. Энэ доор дэлгэцэн дээр шууд энэ туслах камер дээр харагдана гэсэн үг байхгүй юу. За тэгэхээр та бүхэн маань юу яана гэсэн үг. Эндээс энэ баруун доод булангаа камера ерөөсө бүгдийг control дчихно гэсэн үг. Энэ дээр бол ингээ миний хуруу харагдаж байна те. Тэгэхээр энэ бөмбөг маань энэ чинь ингээ харагдангуут камерын доор дэлгэцэн дээр ингээд тод харуулнаа гэсэн үг. За ингээ бөмбөгнүүдээ та бүхэндээ харуулъя. За манай дөрвөн бөмбөг бол дөрвүүлээ ингээд ийм гэрчилгээтэй байгаа. За тэгэнгүүт энэ чинь бол за 0-оос 9 хүртэлх цифрүүд маань байна те. За ингээд бөмбөг бол ингээ хэвийн байна. За ингээд дээрэс нь энэ чи бөмбөгнийхөө гэрчилгээг харуулъя. За ингээд ийм гэрчилгээ нь энэ чи ингээд дөрвөн бөмбөгний маань ингээд гэрчилгээ бол энд ингээ харагдаж байна. За ингээ бүгд болвол энэ чи ингээд те за 033 гээд бүгд ийм адилхан жинтэй гээд ингээд жинүүд нь бол ингээ харагдаж байна. Тэгээд за энэ гэрчилгээ нь бол те Metro Lab Civil Consulting гээд шалгалт тохируулгын гэрчилгээ гээд энэ чи ийм гэрчилгээ маань байна. За ингээд өнөөдөр ингээд ямар учиртай live хийж байгаа вэ гэхээр өнөөдөр бол Crown 210 тохирлын маань live байгаа. За тэгээд дээрэс нь супер азтан маань бол Crown хожино. За ингээд хоёр дахь азтан маань бол бэлэн 2 сая төгрөгийн азтан болно. За үлдсэн 18 азтан маань бол манай мянган сугалааны 50 50 эрхийг одоо ингээд хожино. Тэгэхээр за үлдсэн 18 азтан маань яаж шалгаруулах вэ гэхээр за энэ чинь бол нөгөө дөрвөн бөмбөг гараад ирнэ шүү дээ. За, тэгэнгүүт энэ дөрвөн бөмбөг таарсан, дөрвөн бөмбөгний цифр таарсан 9 хүн маань бол за ингээд 50 50 сугалааны азтан болж байгаа. За, эхлээд бол хэдүүлээ 2 сая төгрөгнийхөө сугалааг явуулна. За, 2 сая төгрөгийн сугалаан дээр дөрвөн бөмбөг таарсан хүн нь, за дөрвөн цифр таарсан хүн маань тус тус 50 50 одоо сугалааны эрх хожино. За, ингээд тав дахь цифр нь таарсан хүн нь 2 сая төгрөгийн азтан болно. За, ингээд хоёр дахь одоо ингээд тохирлоо хэдүүлээ кровныхоо тохирлыг явуулна шүү дээ. За, хоёр дахь ингээд тохирлоо явуулахад за бас адилхан дөрвөн цифр таарсан 9 хүн маань 50 50 сугалааны азтан болоод за тав дахь цифр таарж байгаа хүн маань Crown 210-ын маань эзэн болно. Тэгэхээр та бүхэн маань яг одоо ингээд live аа ингээ үзэж байгаа хүмүүсээс маань ингээд тодруулах гоё те ингээ эмоцтой ярих байх. Тэгэхээр та бүхэн маань алдалгүй live аа үзэж байгаарай. Бүх хүмүүс рүү, сугалаа авсан бүх хүмүүс рүүгээ бид нар мессеж явуулсан байгаа, 16 цагт тохирлын live тай гээд. Тэгээ та бүхэн маань бас share хийгээд те, за аз аз гээд комментээ бичиж байгаарай. Тэгээ ингээд яг одоо ингээ удахгүй хэдүүлээ яг хэдхэн минутын дараа одоо тохирлоо явуулцгаая. Тэгээ тохирлоо явуулахаасаа өмнө хэдүүлээ юугээ коммент уншъя гэж бодлоо. Комментээ control D. За, тэгэхээр би одоо ингээ page рүүгээ ороод за хүмүүс маань юу гэж утсан бэ те, яг ингээд өнөөдөр одоо азтан маань орон нутгаас тодрох уу, за ингээд азтангууд маань те орон нутгаас тодрох уу, Улаанбаатар хотоос тодрох уу, орон нутгаас хэдэн хүн тодрох бол гээд ингээ харъя. За, ямар ч байсан ингээд за хүмүүс маань бол сугалааныхаа кодуудыг бүгдээрээ ингээд бичсэн. Аа за гэж бичиж гин те. За ингээд манайхан бол бүгдээрээ ингээд тохирлоо бол нилээн ингээ хүлээсэн байна. Ингээд маш их ингээ хүн үзэж гин те. За ингээд хэдүүлээ. За ингээ 20 сугалаа авсан. За амжилт миний машин байгаамаа л гэж. За ингээ хүмүүс маань бол ямар ч байсан өөрөө өөрсдөндөө манифестэ хийгээд за энэ бол миний машин болно те. Би бол ингээ 2 сая төгрөгийн азтан болно гээд манайхан бүгдээрээ ингээд бичээд эхэлж байгаа шиг байна. Зүрхээр давалгаалаад ингээд аль хэзээ эхэлсэн байна. За ингээд зүрх лайкаа дарж байгаа хүмүүсээ бүгдээрээ ингээд гоё дахиад ингээд зүрх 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 гэж лайкаар давалгаалаа дахиад нэг нэг share хийчихье те. Тэгээд хэдүүлээ удахгүй 2 сая төгрөгнийхөө азтанг тодруулъя. За ингээд манайхан бол маш их хүлээтэй догдлолттой байна. Би ч гэсэн одоо ингээд хөтлөгч миний бие бас ингээд маш их догдолж байна. За миний бол ингээд хамгийн анхны одоо ингээд 2 сая төгрөг ингээд тодруулах ингээд азтангийн маань тохирол байгаа, live байгаа. Тэгэхээр та бүхэн бол ингээд маш их үзээд ингээд би бол догдолж байна, үзэж байгаа хүмүүс маань ч гэсэн догдолцсон, аз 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 гээд бүгдээрээ ингээд сугалааныхаа кодуудыг бол коммент хэсэгт одоо бичсэн байна. Тэгэхээр яг одоо нэг амар юм хүлээлгэггүйгээр 2 сая төгрөгнийхөө азтангийнхаа маш тохирлыг эхлүүлье. За ингээд за одоо ингээд намайг шууд ийшээ оронгуут хоёр камер маань хоёулаа дагах байгаа. За ингээд энэ чинь бол за эхний хоргонд ямар ямар бөмбөг нөгөө тоо орохоо бол би хэлчихье. За эхний бөмбөлөгт болвол тий, за бөмбөлгийн маань машинд бол 9 9 9 9 орохгүй байна. За 8-аас тэгээс 8 хүртэл бүгд орно. За дараачийн 3 юунд бол 9 бол орно. За эхний бөмбөлөгт бол 9 орохгүй. За дараачийнх нь 3-т бол 9 орох юм биш үү манайхаан. Тэгэхээр тэрийг хэдүүлээ хэлчихье те. За ингээд би машиныхаа ар руу орлоо. За миний гарт бол ямар ч юм байхгүй. Хоёр камер маань бол одоо ингээд өгч байгаа. За ингээд Яна яг унагаач шүү дээ. За ингээд за бөмбөгнүүдийг харуулчих те. За бөмбөгнүүдийг харуулад за одоо эхлээд бол би чи айгүй тайван хийнэ. За дараачийнхаа машин асаачвал ингээд дараачийнхаа бөмбөгнүүдийг сандардаг байхгүй. 1, за ингээ 2, за 3, 4, 5, 6, 7, за 8. За ингээ 9 бол орохгүй гэсэн те. За ингээд 9 бол ийм доороо зураастай байгаа. 9 бол орохгүй. За 9-ийг бол ингээд шууд энд тавьчин. За ингээд энэ машиныхаа юуг нь цоожилчлоо. За одоо ингээ манайхан бүгдээрээ аз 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 гээл тэдийн тоо гарч ирэх болтугай, тэд гарч ирэх болтугай гэж байж байгаарай. За машинаа асаалаа. За машин ассан. За одоо ингээд 2 сая төгрөгийн азтан ямар хүн тодрох бол те. Одоо эхний цифр маань гарч ирэх гэж байна. За 8. За 8-ын тоо гарч ирсэн. За хамгийн эхэнд 8-аар эхэлсэн байх шүү. За ингээд за хоёр дахь бөмбөлөг рүүгээ хэдүүлээ юугээ хийцгээе. За хоёр дахь бөмбөлөгт маань бол бүх ингээд тоо маань бол 9 тийм байна. За тэгээс 6 хүртэл орох юм байна. За тэгээс 6 хүртэл орох юм биш үү манайхаан. За ингээд тэг 1 2, за 3 4 5. 6. За 6 ингээд доороо ингээд зураастай байгаа тий. За 6. За 6 бөмбөгөө хийсэн. За үлдэж байгаа бөмбөгнүүдээ харуулчих тий. 7 8 9. За ингээд 7 8 9 бол ийшээ хийчихсэн. За машинаа чойжлоод за одоо ингээд хоёр дахь цифр ямар цифр гарч ирэх бол айгүй догдолж байна тий. За энэ дөрвөн цифрийн маань таарсан хүн нь бас ингээд 50 сугалааны азтан болно тий. За. За хэд гарч ирэх бол оо? За 6 гарч ирлээ. За 6-гийн тоо гарч ирсэн шүү. 8 6. За ингээд 3 дахь машин руугаа хэдүүлээ бөмбөгөө хийцгээе. За 3 дахь машинд маань бол за 3 дахь машинд маань бол 9-өөс бусад бүх тоо маань орох юм байна. За тэгэхээр тэг 1 2 3 4 5 6 7 8. За ингээд 8 цифрээ хийчлээ. За ингээ оруулаагүй 9-өө та бүхэндээ харуулчихъя. За энэ биш үү за. За ингээд та бүхэн манаас за энэ одоо ингээ яагаад 9 орохгүй байгаа вэ гэхээр цаанаасаа систем дээр 9-тэй код үүсээгүй гэсэн үг шүү. За. За одоо ингээд ямар цифр гарч ирэх бол би бас одоо ингээд догдолж байна, 8 гарцсан, 6 гарцсан тий, одоо энд одоо 3 бөмбөг маань ямар бөмбөг гарч ирэх бол за 8 гарч ирсэн. 8 6 8. За 8 6 8 шүү. За ингээд дөрөв дэх хорго руугаа хэдүүлээ бөмбөгөө хийцгээе. За ингээд дөрөв дэх хоргонд маань бол 8 9-өөс бусад нь бүгд орох юм байна. За ингээд тэг 1 2 3 4 5 6 7. За ингээд 8 9 2 энэ чинь ингээ үлдэж байгаа шүү. За 8 9 2 бол оруулаагүй. За шууд ингээд энийг чойжилчлоо. За одоо ингээ машин маань шууд автоматар ажиллаж эхэлнэ. За одоо ингээд 8 6 8. За одоо ингээд сүүлийн бөмбөг одоо тий энэ чинь нөгөө нэг юу яаж штэ 50 сугалааны маань одоо энэ дөрвөн хүн чинь 50 сугалааны азтан болно шүү дээ 9 хүн маань. Тийм. Мянган сугалаанаас 50 ширхэг сугалаа өгнө шүү. За тэгэхээр 50 сугалааны азтан ямар хүн тодрох вэ? За 1. За 8 6 8 1. За ингээд нэгийн тоо гарч ирлээ тий. За ингээд энэ дөрвөн бөмбөгний хүн маань одоо ингээд 9 хүн маань ингээд 50 ширхэг мянган сугалааны 50 ширхэг ингээд сугалааны азтан боллоо. Та бүхэн маань одоо ингээд кодоо ингээд харж гин үү те, ингээд 86 81-ээр төгссөн одоо ингээд 9 хүн маань ингээд юуны азтан боллоо. 50 ширхэг сугалааны азтан боллоо. За одоо ингээд хэдүүлээ энэ бөмбөгнүүдээ буулгаад хоргоо цэвэрлээд за одоо ингээд тав дахь одоо 2 сая төгрөгнийхөө азтанг шалгаруулнаа. За ингээд за одоо ингээд бөмбөгөө шууд ингээ унагаая. Ингээд нааша камер контролдож байгаа бах те. За. За ингээ бөмбөгөө одоо энэ бөмбөгөө буулгаад за ингээ бөмбөгөө буулгасан. За бөмбөгөө буулгангуутаа хэдүүлээ гэж хоргоо цэвэрлэчихье. За ингээ хоргоо цэвэрлээд за ингээ хоргоо цэвэрлээд хэдүүлээ. Ааха. За хоргоо цэвэрлээд би ингээд бүх бөмбөгнүүдээ ингээ гаргачихъя. За ингээ бөмбөгнүүдээ гаргаад машинаа цэвэрлээд ингээд тав дахь нөгөө нэг 2 сая төгрөгнийхөө азтан тодруулна шүү дээ хэдүүлээ. За би аль болох ингээд ямар ч байсан хурдан бөмбөгөө та хэдийгээ хүлээлгэхгүйн тулд ингээд хурдан гаргаж гин, хамгийн хурднаараа л одоо ингээд гаргаж гин. За ингээд За ингээ манайхан одоо ингээ сүүлийн хүмүүс маань бол одоо энэ дөрвөн цифрэнд таарсан хүн бол за би болох юмсан минийх болно шүү гэл ингээл хүлээгээл байж байгаа ах, би ч гэсэн ингээд догдлоод байж гин. За ингээ аль болох ингээ хурдан бөмбөгнүүдээ за ингээ бөмбөгнүүдээ бүгдийг гаргачихсан. За энэ дөрвөн машин бол дөрвөлээ хоосон байгаа шүү. За ингээ камера харуулчихъя. За, дөрвөн машин, дөрвөн одоо ингээ хорго маань бол дөрвөлээ хоосон, миний гарт ямар ч бөмбөг байхгүй тий. За, одоо ингээд энэ бөмбөгөө бүгдийг ингээ хийнэ гэсэн үг. За, энэ цифрээс маань хэдэн цифр бүгд орох юм байна тий. За, бүгд ингээ орох юм биш үү манайхаан. За, би энэ бөмбөгнүүдээ та хэд харуулах гээд аятайхан цэвэр янзлаад сая яарад яац. За, ингээд 0-оос 9 хүртэл бүх цифр маань бүгдээрээ орох юм биш үү. За, ингээд 0-оос 9 хүртэл бүх цифр маань орох юм байна манайхаан. За, ингээд бүх боломж нэг нэг байгаа юм байна. Тэгээд ингээд 9 хүн одоо ингээд хүлээж байгаа гэсэн үг шүү дээ. За, ингээд 10 хүн тэгээ ороод 10 хүн. За, ингээд тэр 10 хүний нэг нь л одоо ингээд 2 сая төгрөгийн, за ингээд 3. За, би яарад ингээд их бөмбөгнүүдээ сая нөө яриандаа болоод юу яахгүй яачлаа. Хэлэхгүйгээр оруулчлаа. За, ингээд 9 бөмбөг маань 9-үлээ орсон. За, ингээд хэдүүлээ машинаа ингээд ажиллуулъя. За. За, одоо ингээд 2 сая төгрөгийн азтан хэд одоо энэ 10 хүнээс маань хэн тодрох вэ те? Аль аймгаас тодрох уу, Улаанбаатар хотоос тодрох уу гэдгийг одоо хэдүүлээ гарч, за тэг. За, тэг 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 86 81 тэг гэсэн одоо азын дугаартай хүн маань 2 сая төгрөгийн азтан боллоо. За, та ингээд live аа үзэж гин үү те? Үзэж байгаа бол одоо ингээд манайхаас ингээд тань руу ингээд холбогдноо те? Live аа үзэж гин үү? 2 сая төгрөгийн маань азтан маань одоо юугээ үзэж гин үү? Live аа үзэж гин үү те? За, live аа үзэж байвал манайхаас одоо ингээд холбогдъё шүү. За, ингээд 2 сая төгрөгнийхөө азтан маань 86 810 те. За, дугаар нь энэ дээр гараад ирсэн байна, 82 23 95. За, энэ хүн маань одоо манай байнгын оролцогч уу эсвэл одоо ингээд анх удаа сугалаа аваад азтан болов уу гэдгийг одоо хэдүүлээ яг одоо яриад асууцгаая. Азтангаас би бас айгүй догдолж гин те. Айгүй энэ бол азтантай ярих мөч бол айгүй гоё торгон мөч байдаг. Тэгээ ингээд за ингээ манай ингээ Chrome-ны маань сугалаа болвол одоо энэний дараа явагднаа тий. Тийм. Тэгэхээр эхлээд болвол хэдүүлээ 2 сая төгрөгнийхөө азтанг шалгарууллаа. За, нөгөө нэг 18 хүний маань 9 хүн нь сая ингээд 50 сугалааны эрхээ хожлоо. Нөгөө үнэгүй сугалаа яаж идэвхжүүлэх үү гэдэг. За, 50 сугалааны азтан боллоо. За, ингээд дараа нь хэдүүлээ Chrome-но тодруулна. За, Chrome тодрохоос өмнө дөрвөн цифр таарсан хүмүүс маань бас 50 сугалааны 9 хүн маань 50 сугалааны азтан болно. Мянган сугалаанаас 50 50-ыг өгнө шүү 9 хүндээ. За, ингээд хэдүүлээ азтантайгаа холбогдъё. За, 86 810 те. За, бэлэн 2 сая төгрөгийн одоо азтан болж шүү дээ тий. За, 85 23 95 85 23 95. За, сүүлийн хоёр оронг бол бид нар ингээд луйварчдаас хамгаалах үүднээс ингээд юу яадаг байгаа? Оруулдаггүй байгаа. Тэгэхээр энэ бол хувь хүний мэдээлэл те. Хувь хүний мэдээлэл болохоор за ингээд хэдүүлээ speaker дээр нь тавиад азтантайгаа холбогдъё. За, азтангийн маань холбогдож штэ. За, утас нь холбогдож байна. За, ингээд азтантайгаа холбогдъё. За, утсаа аваасай л гээл. Би бол утсаа аваас энэ гоё мэдээ хүргэхээс хэрвээ утсаа авахгүй бол манайхаас 3 удаа залгаад, за ингээд дугаарын ил тод зарладаг байгаа. Яагаад гэвэл манайх ч одоо ингээд юу яадаг штэ. iPhone 17 дээр сая төгрөгөн дээр манай ингээ азтангууд маань бас ингээд нөгөө нэг утас нь холбогдчихоод ингээд ирж аваагүй сар болж байсан. Тэгэхээр тэр үедээ болохоор бид нар сар хүлээж агаад утсыг холбогдтол хүлээж агаад сая төгрөг болон iPhone 17-г хүлээлгэж өгч байсан байхгүй. Тэгэхээр манайх бол яг ийм нөгөө нэг хүний аз ёндог те, за энэ утсаа авахгүй дараачийн хүн гэдэггүй байхгүй юу. Тэгэхээр ингээд утсыг автал нь хүлээгээд хэрвээ утсаа авахгүй бол бид нар дугаарыг зарлаад тэгээд хэдүүлээ дараачийнхаа юу Chrome-ийнхаа азтан шалгаруулъя. За, ингээ энэ хүн маань утсаа авдаггүй. За, утсаа аваач. За, одоо ингээд хоёр дахь удаагаа залгая. За, ингээ хоёр дахь удаагаа залгая. 85 23 95. За. За, хоёр дахь удаагаа залгаж байна. За, гурван удаа залгаад утсаа авахгүй бол манайхаас ил тод дугаарыг зарлаад, за энэ хүн ингээд 2 сая төгрөгийн азтан болсон шүү гэд live аа дуусгаад ажлын өдөр энэ азтантайгаа холбогдоод бэлэн 2 сая төгрөгийг гардуулж өгнө. Тэгээ гардуулж өгч байхдаа бид нар бичлэг хийгээд оруулдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань ямар ч одоо юм нөгөө нэг санаа зовох зүйлгүй шүү. За, энэ хүн маань утсаа авдаггүй. Уг нь ингээд гоё баяртай ингээд энэ мөчийг ингээд хуваалцмаар байх юм. За. Утсаа аваасай. Миний хувьд бол ингээ утсаа аваасай, гоё ингээд яриад ингээд юм азтан болсон гэдгийг ингээ хэлэхийнсаа л гэж бодож байна. За, ингээ хоёр дахь залгаж байна. Хэдүүлээ гурав дахь залгаад хэрвээ утсаа авахгүй бол дугаарын ил тод зарланаа. Тэгээд Chrome-ийнхоо азтанг шалгаруулцгаая хэдүүлээ. За, ингээ хоёр дахь бас ингээ утсаа авсангүй. За, гурав дахь залгая. За, ингээ азтантай холбогдох мөч бол уг нь ингээ хамгийн гоё мөч байдаг. Ингээд яг энэ торгон агшинд ингээд яг энд ингээд төрж байгаа сэтгэгдлээ бусадтай хүнтэйгээ хуваалцаад, тэгээ та нартай бас ингээд азтан маань ингээд сэтгэгдлээ хуваалцаад энэ мөч бол маш гоё байдаг. Гэвч ингээд азтан маань ингээд гурав дахь удаараа залгаж гин, гурав дахь удаагаа залгаж гин даанч ингээд утсаа авах нь уу? Миний хувьд бол ингээ утсаа авчаасай л гэж бодож байна. А хэрвээ утсаа авахгүй бол дугаарын хэдүүлээ ил тод зарлаад Chrome-ийнхоо азтанг шууд шалгаруулъя. За, ингээ азтан маань утсаа авахгүй нь ажилтай байгаа юм болов уу те, бас ингээ ажлынхаа үеэр утсаа авдаггүй хүн байж болно те. Нэг бол ингээ ажиллаж байх үедээ утсаа шүүгээндээ хийцэн байж болно. За, ингээд юу яа. За, ингээд хэдүүлээ юу сугалаа хэдэн сугалаа авсан байна нийтдээ те, манай ингээд байнгын оролцогч байна уу, анх удаа сугалаа авсан байна уу гэдгийг хэдүүлээ бүгдээрээ шалгацгаая. За, тийм дугаарыг ингээд зар. За, 85 23. За, ингээд 85 23 95 42 гэсэн дугаартай хэрэглэгч байна. За, ингээд хэдүүлээ ямар хэдэн сугалаа авсан байна? Манай ингээд дэлгэц рүү ингээ хэдүүлээ бүгдээрээ харцгаая. За, ингээд байнга сугалаа авдаг оролцогч байна уу те, анх удаа авсан байна уу гэдгийг бүгдээрээ хамтдаа харцгаая. За, одоо ингээд хэдүүлээ сугалааг нь зүгээр шалгачихъя. За, энэ дээр шууд дугаарыг оруулж ирээд 85 23 95, тийм байсан тий. За, харагдаж байгаа юу те, энэ шууд дэлгэц. За, 85 23 95 42 гэсэн дугаар саяны нөгөө 2 сая төгрөгнийхөө азтанг за юу яах чинь шүү. Шалгах чинь. Өө, энэ хараа. За, манайхаас бүр байнга сугалаа авдаг хүн биш тийм 170 гээд манай Chrome дээр бол ингээд маш их сугалаа авсан байна. Энэ хараа 7 сарын 23-нд 28-нд, за ингээд 7 сарын 6 сарын 30-нд, за ингээд бүр 1 2 3 4 5 6 7 гээд бүр ингээд байнгын сугалаа авдаг хүн байна. За, ингээд энэ биш нөгөө хамгийн сүүлд авсан сугалаа нь 8 сарын 11-нд 10:37 шөнийн 10:37 цагт 86 810 штэ тий. За, энэ 86 810 нь 2 сая төгрөгийн азтан болгосон хамгийн сүүлд дөрвөн сугалаа авсан юм байна. За, энэ дөрвөн сугалааных нь нэг нь 2 сая төгрөгийн азтан болгосон байна. 8 сарын 11-нд орой 10 цаг 37 минутанд сугалаа авсан байна. За, ингээд бүр байнга сугалаа авдаг, ингээд Chrome дээр хүртэл ингээд яраад 8 сарын 6-нд, 8 сарын 2-нд, за ингээд 7 сарын 28-нд тий. За, ингээд 170 хаачив. А хоёр дахь багана руу орсон байна. За, ингээ ер нь бол байнга сугалаа авдаг. Одоо ингээ хоёр дахь багана руу ингээ оронгуут угаасаа л ингээд байнгын сугалаа авдаг тий. Өө, энэ хараа 160 162 63 угаасаа бас юу тохирол алгасахгүй ордог хүн байна. За, энэ хараа тэр бүр ингээд тийм. За, ингээ бусад түүхийг харуулчих ингээ бусад түүхийг ингээ харуулаад тий. За, ингээ бүр аз 85 дээр хүртэл ингээ орж исэн, бараг манайхыг бараг анхнаас нь ингээ орж. Өө, энэ хараа. За, аз 85-аас авахуулаад тийм байна. Жил бүтэн жил ингээ манай сугалаанд идэвхтэй ингээд оролцож байгаа хүн маань 2 сая төгрөгөөр шагнагдсан байна. 2 сая төгрөг бэлэн 2 сая төгрөгийн азтан болсон байна. Та байнга л ороод ах юм бол таныг нэг өдөр аз ивэнэ гэж хэлдэг штэ тий. Яг тэр бол ингээд энэ хүн дээр болсон байна. 2025 оны 7 сарын 26-наас хойш ингээ манай тохиролд ингээд оролцож байгаа хүн байна. Тэгээ одоо ингээд жилийнхаа ойн дээрээс 2 сая төгрөгийн азтан болсон байна. Ингээ баяр хүргье. Ямар гоё юм бэ те. Ингээд байнга оролцож байгаад ингээд 2 сая бэлэн 2 сая төгрөгийн азтан болсон хүн байна. За, ингээ ямар ч байсан хамгийн сүүлд авсан сугалаа нь дөрвөн сугалааных нь нэг нь азтан болгожээ. За, ингээ хэдүүлээ комментоо уншаад, комментоо жоохон контролдож уншиж байгаад юугээ яачи. За, энэ бөмбөгөө буулгачих. Энэ хамгийн сүүлийн бөмбөгөө. За, буулгаад би энэ хоргоо цэвэрлээд комментоо уншиж байгаад юу яая. А Chrome-ныхоо тохирлыг явуулъя. За, би ингээ машинаасаа бүх бөмбөгнүүдээ гаргаад энэ эхнийхээ хоргыг цэвэрлэчихье. За, ингээд одоо болвол яа за одоо бол ингээд Chrome-ны азтан шалгаруулна шүү дээ тий. Chrome за. 210 S атлет Кровны азтан хэн болох вэ те? Эмэгтэй хүн үү, эрэгтэй хүн үү? За, Улаанбаатар хотоос уу? За, нэг бол хөдөө орон нутгаас уу те? Аль аймгаас байх уу гээл одоо надад бол маш ингээд сонин байна. За, тэгэхээр та бүхэн маань одоо ингээд удахгүй хэдүүлээ. За, Chrome-ийнхоо тохирлыг явуулна. За, тохирлоо явуулахаасаа өмнө би сая машинаа цэвэрлэчихлээ. За, одоо ингээ хэдүүлээ. Юуг уншъя. Комментээ жоохон контролдъё. За, ингээ сая би Grand Systems-ыг контролдсон. Одоо Grand цуглаагаа контролдъё. За, хүмүүс бол маш их үзэж байна. За, тэгээд бүгдээрээ л аз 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 гэсэн байна. За, эхний тохирол 2 сая биз дээ, дараа нь машин гэсэн байна. Тийм. Эхний сая ингээд тохирол маань 2 сая төгрөгийн азтан маань тодорчлоо. Одоо хэдүүлээ Crown-оо тодруулна. За, Crown тодруулахаасаа өмнө эхний дөрвөн одоо цифр таарсан 9 хүн маань есүүлээ 50 50 сугалааны мянган сугалаанаас 50 50 сугалааны азтан болно. За, ингээ хэдүүлээ коммент уншъя. Аз аз гэсэн байна. За, манайхан нэг сайхан зүрх лайкаараа давалгаалаад нэг сайхан шеэр хийгээд тэгээ хэдүүлээ тохирлоо эхлүүлцгээе. Тийм. За, одоо тэгэхээр одоо ингээд манайхан нөгөө нэг кровны сугалаанд орч чадаагүй хүмүүс маань бол жоохон гунигтай байгаа штэ тий. Тэгэнгүүт за манай дараачийн мянган сугалаа маань бол машин маань бол явагдаж байгаа шүү тий. Дараачийн машин маань бол ороод ирсэн, ингээ явагдаж байгаа данс бол нээлттэй байгаа. Тэгэхээр та бүхэн маань бол битгий гонсойгоорой тий. Дараачийн машин маань угаасаа ороод за машин нь бол ямар машин гэдэг нь бол одоохондоо тодорхойгүй байна. Гэхдээ бол данс бол нээлттэй байгаа тий. За, ингээ харчи. За, энэ араа за 11% болцсон биз. Сая 10% байсан. За, 11% болцсон байна. Ингээд АЗ 177 буюу манай 19 дахь машин маань ингээд ороод ирсэн байна. Данс нь бол шууд оролцох гээд данс бол нээлттэй. За, та бүхэн маань бол машин хэдий тодорхой биш ч гэсэндээ ороод ингээд сугалаагаа авч байхад бол нэг л өдөр ингээд азтан болно тий. За, ингээд манай бүх энэ араа iPhone 17 50 болчиж энэ маань бүр 61 болцсон байна, 60% байсан. Тэгэхээр яг ингэдэг байхгүй тий. Live хийж байхад хүмүүс маш их сугалаа авдаг. За, одоо ингээд манай энэ 30 сая 53 биш шүү дээ. 54 болцсон байна. За, хэдүүлээ ланда явуулъя л да. Ланд маань одоо ингээд 68% тай байгаа л энэ тий. Ланда хэдүүлээ 70 болох л доо. Ландыг бол ланд 300 бол цоо шинэ ланд 300 тэг гүйлттэй 300 байгаа тий. Тэгэнгүүт ланд маань бол 68% дээр гацчаад байна. Хэдүүлээ 68-аас дээшлүүлээ 70, 80, 90 тий. Дараагийн тохирол ингээд ланд байхыг ч үгүйсгэхгүй шүү дээ. Уг нь бол энэ дундаасаа хамгийн өндөр байгаа нь бол ланд маань бол 68% тай байна. Тэгэхээр за азтан маань залгасан байна гэж байна. За, азтантайгаа хэдүүлээ яриад тэгээд Chrome-ийнхоо тохирлыг эхлүүлцгээе. За, ингээд азтангийнхаа нөгөө нэг дугаарыг бол хэдүүлээ ил тод хэлсэн шүү дээ тий. 3 удаа залгаад аваагүй учраас. За, ингээд за залгаж байна. Байна уу? Байна, сайн байна уу? Аа, сайн байна уу? Аа, за. За, та Grand Systems гэж мэдэх үү? Аа, мэднэ. Аа, за ингээд та ер нь манайхаас сугалаа авсан уу? Аа, нэлээд хэдэн сугалаа. За, та нэлээд ер нь бол ингээ манай ингээд байнгын оролцогч юм биш үү тий? Аа, за танд ингээд уг нь бол өнөөдөр мессеж очсон уу тохирлын live тэй гээд? Аа, нэрээ тий. Аа, за. За, ингээд өнөөдөр ингээд та 2 сая төгрөгийн азтан боллоо тий. Кровны сугалаанаас ингээд та 8 сарын 11-нд дөрвөн ширхэг сугалаа авсан байлээ. Тэр дөрвөн сугалааныхаа маань нэг сугалаа нь таныг ингээд 2 сая төгрөгийн бэлэн 2 сая төгрөгийн азтан болголоо. За, ингээд за сэтгэл ямар юм? За, ингээ манайх бол супер азтан маань бол Crown хожино. Тэгэхдээ үлдсэн 19 азтангийн маань нэг нь болохоор 2 сая төгрөг. За, үлдсэн 18 азтан маань бол мянган сугалааны 50 50 эрх хожиж байгаа байхгүй юу? Та ингээд хоёр дахь ингээ азтан болоо бэлэн 2 сая төгрөгийн азтан боллоо. Баярлалаа. За, тэгээд таны сая сугалааны түүхийг ингээ харсан чинь бүтэн жилийн хугацаанд та манайхаас сугалаа аваад ингээ оролцож байгаа юм байна. Тэгээд жилийнхээ ойн дээр ингээд 2 сая төгрөгийн азтан болсон сэтгэл ямар юм? Үгээр хэлэхгүй гоё юм. За, ингээд live үзэж байгаа нийт ингээд 300 хүндээ хандаж ингээ юу гэж хэлмээр байна те, ингээ үнэн байд юм бэ нүү, бодит байд юм бэ нүү? Үнэн байдгийн бодит байдаг юм байна. Тэгээд байнгын идэвхтэй хамрагдаарай гэж хэлмээр байна. За. За, тэгээ та юу хаанаас холбогдож байгаа вэ? Улаанбаатар хотоос уу? Тэгээ хотод байна. Аа, хотод байна уу те? За, юу хийдэг хүн бэ та? Одоо өндөр дээр ажиллана уу? Аа, за. За, ингээ маргааш ингээд ажлын өдөр манайхаас ингээд менежер маань холбогдоод. Тантай холбогдоод ингээд таны ингээд бэлэн 2 сая төгрөгийг өгөх байхаа. Тэгэхээр ингээд маргааш ажлын өдөр манай төв офис дээр ирээд азтангийнхаа бэлэн мөнгийг аваарай. За, ёстой их баярлалаа. За, баярлалаа, баяртай. За. За, баярлалаа. За, ингээ ямар ч байсан азтантайгаа ингээ холбогдоод ингээ ярьчлаа тий, ингээ ярих мөч аймар гоё байдаг. Ингээд яг ийм гоё энэ чинь ингээ гоё мэдээ штэ тий. Би бол ингээ ажлаа маш аз жаргалтайгаар хийдэг хүмүүст ингээд сайн мэдээ тий, ингээ азтан боллоо гэ мэдээ мэдээж хэлэх болвол маш гоё байдаг. Тэгээд аз 2 сая төгрөгнийхөө азтантай бол ярьчлаа. За, ингээд олон юм нуршилгүйгээр хэдүүлээ Кромныхоо азтанг шалгаруулъя. Манайхан бүгдээрээ зүрхээр давалгаалаарай, зүрхээр давалгаарай, аз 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 гэд бичээрэй. За, ингээд би машиныхаа ар луу орлоо. Хэдүүлээ Кромныхаа азтанг шалгаруулцгаая. За, ингээд за ингээ машин юу яая. За, хоёр камер маань бол шууд нааша контролдоод, за нэг нь бол дэлгэц рүү, нэг нь ингээ бөмбөлөг рүү маань контролдож ойртож ирэх байгаа. За, ингээд бөмбөгөө харуулчихъя те. За, энэ машин бол хоосон байна. За, бөмбөг бол энэ байна. 0-оос 9 хүртэл. За, ингээд 9 6 2 ингээ хоёулаа доороо ингээд юутай зураастай байгаа шүү манайхаа. Өө би 0 ингэж харуулах. За, ингээд 0-оос 9 хүртэл бөмбөг маань байна. За, энэ чинь ингээд юу яах юм бэ? 9 орохгүй юм байна шүү. За, 9 орохгүй юм байна. 9-өөс ингээд бусад бүх бөмбөг маань орох юм байна. За, ингээд тэг 1 2 3 4 5 6 7 8. За, ингээ 9 бол ингээ ороогүй те. За, ингээ 9 ингээ харуулчихъя. 9 бол ороогүй. За, 9 энэ доор тавьсан. За, машина хаагаад, за машина ажиллуулцгаая. За, яа өстө үнэхээр сэтгэл ингээд догдлоод иш шүү. За, машин ажиллаж эхэлсэн. За, ямар тоо гарч ирэх бол те? Эхний тоо ямар тоо гарч ирэх бол? За, маш их догдолж байна. За, 6 гарч ирлээ. 6, эхний тоо 6. За, 6-аар эхэлж шүү манайхаан. За, ингээд 6-гийн тоо бол гарч ирлээ. За, ингээд энэ за ингээд хоёр дахь хоргонд маань бол бүгд орох юм биш үү. За, ингээд тэгээс 9 хүртэл бүх цифрийг харуулчихъя. За, ингээд би энэ чинь шууд тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд бүгдийг хийсэн. За, машин маань бол автоматар 50 секундын дараа ажилладаг байгаа. Тэгэхээр шууд одоо бол машин маань өөрөө шууд ажиллаад эхэлнэ. За, одоо ингээд ямар тоо гарч ирэх болоо. За, энэ дөрвөн цифр чинь таарсан 9 хүн маань мянган сугалаанаас маань 50 50 сугалааны азтан болно шүү дээ. За, машин ажиллаж эхэллээ. За, хоёр дахь цифр маань ямар цифр гарч ирэх, ямар тоо гарч ирэх бол айгүй сонин байна. За, 4 гарч ирсэн шүү. За, 4 6 4. За, доор болвол энэ нөгөө нэг дэлгэцэн дээр маань бол харагдаж байгаа тий. За, тэнцээ. За, ингээд бүгд орох юм байна. За, тэг 1 2 3. За, ингээд 4 5 6 6 шүү манайхаан 6 7 8 9. За. За, машина хаасан машин маань шууд автоматар ажиллаж эхэлнэ. Аа, энд болохоор нөгөө нэг яагаад 9 ороогүй вэ гэхээр анханасаа системээс маань 9-өр эхэлсэн тийм нөгөө нэг код үүсээгүй гэсэн үг шүү. Манайх чинь нөгөө нэг юу код нь шууд автоматар системээс үүсдэг шүү дээ. Гар аргаар биш, системээс шууд код үүсдэг байхгүй юу? За, гурав дахь бөмбөг маань ямар бөмбөг гарч ирэх вэ? За, нэгийн тоо гарч ирсэн. За, нэгийн тоо 6 4 1. За, ингээ нэгийн тоо гарч ирсэн шүү. За. За За одоо энэ хоргонд маань бас бүгд орох юм байна. За, ингээд би тоонуудаа янзлаа тий. За, ингээд тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, машина одоо ингээд чойжиллоо. За, одоо ингээд дөрөв дэх цифр маань гарч ирээд, за энэ дөрвөн цифр таарсан 9 хүн маань мянган сугалааны 50 сугалааны ингээ азтан болноо тий. Нэг хүнд 9 хүн тус бүрд нь 50 50 сугалааны эрх өгнө шүү. За, ингээд хэдүүлээ энд ингээ ямар тоо гарч ирэх нь үү те харцгаая. За, машин маань ажиллаж эхэлсэн. Хэдүүлээ ингээд. Я, 7. За, 7-гийн тоо гарч ирсэн. За, ингээд 64 17-оор эхэлсэн одоо ингээд 9 хүн маань 50 50 сугалааны азтан боллоо. За, бүгдэнд нь ингээ баяр хүргье тий, ингээд 50 сугалааны азтан болж байгаа ингээ хүмүүстээ баяр хүргье, ингээ баяр хүргье. За, одоо ингээ хэдүүлээ яах вэ гэхээр машина унтраагаад, за, хамгийн сүүлийнхаа одоо бөмбөлгөө буулгаад машина унтраана. За, энэ бөмбөлгнүүдээ бүгдийг ингээ буулгана гэсэн үг. За, бөмбөлгөө буулгаад, за, тэгээд сайхан машина бүгдийг бөмбөлгнүүдээ хоосолж штэ. Тэгээд тав дахь юугээ тав дахь одоо ингээ хамгийн торгон мөчтэй ямар одоо ингээд цифр гарч ирэх бол оо. За, ингээ бүх ингээд юунууд маань бол бүгдээрээ орох юм байна. Нэг нэг боломж 10 хүн л байгаа юм биш үү? За, ингээ тэр 10 хүний хэн нь одоо кроун хожих вэ? За, ингээд би бөмбөгнүүдээ бүгдийг нь шинэ гялцуулнаа. За, та нар маань өстө нэр аз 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 гэд байж байгаарай. Би өстө нэр гялцуулна шүү. За, ямар ч гэсэн ингээд 50 сугалааны азтан болж байгаа нийт 3 хүндээ гурвууланд нь баяр хүргье. Тэгээд азтай байна. Тэгээд 50 сугалаа гэдэг чинь дараагийн тэр 50 сугалаагаараа тий одоо дахиад өөр мянган машин хожчих юм билүү, одоо хэлж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол азтай байна. Хүмүүс маань бол азтай шүү. За, ингээд би маш хурднаараа аль болох хурднаараа ингээд бас ингээд бөмбөгнүүдээ гаргаж байгаа шүү. За. За, одоо бол ингээд хэдүүлээ Кроуныхоо л одоо эзнийг ингээд тодруулах гэдэг шүү дээ тий. Эмэгтэй хүн байх уу, эрэгтэй хүн байх уу, аль аймгаас юм бол тий. Тэрийг одоо хэдүүлээ тодруулах гээд байна. Тэгэхээр надад бол ингээд ямар ч хүн байсан яг уу болно. Аа, тэгээ гол нь яг уу Улаанбаатар хотоос юм уу тий, хөдөө орон нутгаас ивэл надад бас айгүй зүгээр байгаа даа байхгүй юу? Яана гэнэ? Аа, харин тийм азтан маань бас ингээ утсаа аваасай тий, холбогдоод ингээд хэлэхээр чинь айгүй гоё идэг байхгүй. Тэгэнгүүт ингээ утсаа авахгүй болохоор бас хэцүү. Яг ингээ live дээрээ гоё яриад азтантайгаа яриад ингээд азтан боллоо ингээд хэлээд гоё яг тэр нөгөө мэдрэмжийг ингээ бусад хүмүүстэйгээ тий, бусад ингээд live үзэж байгаа хүмүүстэйгээ ингээ хуваалцахад бас айгүй гоё идэв. Тэгэхээр гоё яг тэр гоё мэдээг ингээд дуулгамаар байна. Тэгэхээр live аа үзэж байгаа хүнээс маань тодруулаас гоё тий. За, ингээ машина цэвэрлэчихлээ. За, ингээ бүх ингээд бөмбөгнүүдээ гаргачихсан байгаа. За, тэгэхээр одоо сүүлийн одоо ингээд 10 хүн байгаа юм байна. 0-оос 9 хүртэлх бүх цифр маань эхний одоо энэ хоргонд маань орох юм байна. Тэгээд за хэдүүлээ бөмбөгнүүдээ бүгдийг хийцгээе. За, ингээд та нар маань ч гэсэн ингээд хүлээж байгаа та хэдийгээ бас ингээд хүлээлгээд яах вэ гэж бодоод аль болох ингээд хурдан за ингээд би ажиллаж байгаа шүү. За тий. За 0 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээ 9 цифр маань бүгд орсон. Энэ араа ингээ байхгүй шүү. Бүгд ингээ орчихсон. За, одоо ингээ энэ 10 хүний одоо хэн нь одоо ингээ азтан болох бол те. За, хэдүүлээ машинаа асаацгаая. За, одоо ингээд я сүүлийн ингээд тоо те, ямар хүн азтан болох бол хөдөө орон нутгаас уу, Улаанбаатар хотоос уу те, эрэгтэй хүн үү, эмэгтэй хүн үү, хоёр. За, ингээд 64 172 гэсэн сугалаатай хүн маань ингээд азтан боллоо. Баяр хүргье тий. Аа за ингээд азтандаа аха асаац азтандаа баяр хүргэе. За, ингээд 85 05 51. За, 85 05 51. За, сүүлийн хоёр орныг бол бид нар одоо ингээд хэрэглэгчийн нууцлалтай холбоотой болохоор одоо харуулдаггүй байгаа. А хэрвээ азтан маань утсаа авахгүй байх юм бол, за, утсаа авахгүй байх юм бол 3 удаа дуудаад, за, дугаарыг ил тод болгоод ямар сугалаа авсан байна, манай байнгын оролцогч байна уу гэдгийг хэдүүлээ харцгаанаа. Тэгэхээр за 85 05 51. За, 85 05 51. За, ингээд 64 172 гэсэн юм сугалаа авсан хүн маань ингээ азтан болж байна. Ямар гоё юм бэ? Надад бол нэр үнэхээр гоё. 85 05 51. За, 85 05 51, та ингээд live аа үзэж гин үү те? За, live аа үзэж байгаа бол үнэхээр гоё байна. За, live аа үзээгүй байсан ч гэсэндээ би одоо ингээд баярт мэдээг ингээд танд дуулгах гэж байна. За. За ингээд 85 05 51. За. За ингээ азтан луугаа хэдүүлээ залгая. За speaker дээр нь тавьчих те. За холбогдож чинь, ямар ч гэсэн холбогдож чинь, утсаа аваасай. За холбогдож шүү. За холбогдож байна. За холбогдож чинь, холбогдож чинь. Утсаа аваасай. За утсаа аваасай. Байна уу? Оо байна. Оо сайн байна уу? За сайн байна уу? Аа танд өдрийн мэнд хүргэе. Та Grand Systems гэж мэдэх үү? Ямар юм аа? Grand Systems. Мэдэхгүй. Grand цуглаа гэж мэдэх үү? Мэдэхгүй, тийм оролцохгүй мэдээ баа. Хм? За энэ азтан маань за яач юу? За юу ч гэсэн дахиад залгах хэдүүлээ. За дахиад залгая. Азтан маань нэг болвол нөгөө нэг юу яасан гэж болно штэ. Өөр хүн хүүхэд нь ээж мэжхийн дугаар дээр авсан байж болно. За эргүүлээ залгаж чинь. Байна уу? Байна. Байна. Манай ийм юм манай охин оролцсон байсан гэнэ. Аа за. За сайн байна уу та. За ингээ охин нь оролцсон байсан юм те. За охин нь бол хэдэн сугалаа авсан гэж байна? Хэдийг авснаа санахгүй гэнэ. Аа за. За. За тэгэхээр юу яасан байна? А та ингээд манай Crown 210 машины азтан боллоо. Та ингээд манай Crown машины маань ингээд юу яасан бэ штэ? Сугалаа авсан юм биш штэ охин нь. За тэгээ ингээд Crown машины азтан боллоо. Бид нар яг одоо ингээд live аараа шууд дамжуулж байна. Тэгээ сая тань руу залгасан чинь ингээд нөгөө мэдэхгүй байсан. Тэгэхээр охин нь ингээд дугаар дээр нь авсан байсан юм байна. Тэгээд ингээд live одоо ингээд яг одоо ингээд 200 гаруй хүн үзэж байна. За ингээд үзэж байгаа хүмүүс маань бол ингээд танд бол баяр хүргэж байна. Тэгээд сэтгэл ямар байна? За баярлалаа. Сэтгэл үнэхээр гоё юм. За ингээд анх удаа оролцсон уу те? Анх удаа оролцоод анх удаа оролцсон. За манайхыг яаж мэдсэн бэ? Аа Facebook-ээр явж байхыг харсан. Facebook-ээр явж байхыг хараад сугалаа авсан уу те? Аа за ингээ баяр хүргэе. Ямар ч байсан ингээд Crown 210 эзэн боллоо. Хаанаас холбогдож байгаа вэ? Өвөрхангай аймгаас холбогдож байгаа. Вау, Өвөрхангай аймгаас холбогдож байна чинь те. За баяр хүргэе. Ямар гоё юм бэ? Хэдэн настай вэ охин нь? 16 настай. Вау, 16 настай. Тэгээ ээжийнхээ дугаар дээр сугалаа авсан чинь ингээд аа юу яачлаа ш те машины эзэн болчлоо. Баяр хүргэе. Ямар гоё юм бэ? За баярлалаа. За ингээд энэ үнэн шударга гэдэгт та итгэж гин үү? Үзэж байгаа хүмүүстээ юу гэж хэлмээр байна? Оо итгэж байна. Үнэхээр үнэн шударга болсон юм байна. Чинь үнэндээ мэдээгүй байна. Манай аав нь авчирсан тий. Аав нь охиндоо авчирсан юм байна. Аа. Байдаг дугаар байхгүй юу? Аа за аав нь ингээд за баяр хүргэе. Аав нь охиныхоо дугаар дээр Би бүхэн юу ч мэдэхгүй. Аа за. Ахаа за зүгээр. Баярлалаа. Үнэн шударга болсон юм байна. Тэгээ үнэхээр ийм би ч мэдсэнгүй гэсэн юм цуглаан авсан юм. Ахаа. Тэгээд сая манай охин яасан чинь би дугаар татсан чинь би ийм цуглаанд орсон байсан шүү дээ гэж чинь. Аа. Ястай их баярлалаа. Одоо яг манай охин таа тийм Тийм байна. Хүүхдийн заяа түшнэ гэж ярьдаг штэ тий монголчууд. Тийм. Сайхан байгаа юм байна. Баярлалаа. Танай хамт ажлын үнэхээр үнэн шударга болсон юм байна. Аа. За хэдүүлээ одоо ингээд сугалааг нь ингээд шалгаад үзье. За та утсаа барьжээ гэчээ. Live үзэж байгаа хүмүүстээ сугалааг нь ингээд шалгаад үзье. За ингээд сугалаа шалгах гээ сайт руугаа ороод за сугалааг нь шалгах чинь гэсэн үг. За энийг За. За ингээд үнэхээр азтай байна. Ингээд Crown одоо ингээд машин те хожино гэдэг бол үнэхээр ингээд азтай байна. Тэгээд Улаанбаатар хотод манай төв офис дээр ирээд одоо машиныхаа түлхүүрийг гардаж аваарай гэж хэлье. За баярлалаа. За аавтай холбогдоод аавд нь хэлээч. Тийм, тэг одоо энэ ингээд баярт мэдээг бол ингээд дуулгахад бол маш гоё байдаг. За 8505 51 11. За. За ингээд 8 сарын 11-нд ингээд оройн 9 цаг 26 минутанд за хэдэн сугалаа авсан юм? 15 сугалаа юм уу? А 18 сугалаа авсан юм байна. За ингээ 18 сугалаа аваад 18 сугалааны маань. За, нэг сугалаа азтан, хамгийн сүүлийн сугалаа нь ингээд азтан болгосон байна. Ямар гоё юм бэ? Ямар аймар азтай юм бэ? Тийм. Та одоо ингээд 10 сугалаа авсан бол азтан болохгүй нээсэн байж тээ, тий. Тийм, тэгэхээр ингээд 18 сугалаа аваад, за тэгээд live аа үзээд та сэтгэгдлээ бичээрэй. Одоо ингээ манайх ингээд live маань Grand сугалаа, Grand Systems гээ хоёр page дээр хоёулан дээр нь явж байгаа. Тэгэхээр та ингээд live аа үзээд охин нь сэтгэгдлээ бичээрэй. За, ингээд баярлалаа. Танай хамтанд ажлын амжилт хүсье. За, ажлын амжилт хүсье. Сая ингээд live дээр таны дугаар, за тэг баярлалаа. Сая ингээд live дээр таны дугаарыг нөгөө харуулсан болохоор за ингээд залилангаас сэргийлж байгаа шүү. Одоо ингээд Grand Systems-ээс холбогдож байна. Урьдчилгаад хэдэн төгрөг өг мөг гэх юм бол ерөөсөө өгж болохгүй шүү, тий. За, тэгэхээр манай офис дээр ирээл та түлхүүрээ авч ээж л одоо нөгөө нэг юу түлхүүрээ авна уу гэхээс өмнө нь ингээд ямар ч юм мөнгө төгрөг одоо хүн амьтан руу шилжүүлж болохгүй шүү, тий. За баярлалаа, баярлалаа. Тийм. За. Очиж болох юм уу? Тийм, та одоо ингээ хэзээ ч ирж болно гэсэн үг. Улаанбаатар хот руу наашаа ирээд. Тийм. За, live ын дараа холбог. Танай хамтанд ажлын амжилт хүсье. Үнэхээр үнэн болдог юм байна. За, баярлалаа. Баяртай байна. Азтай байна. За, баяр хүргэе, азтай, ёстой азтай байна, азтай байна. Баярлалаа, баяртай. Баяртай. За, баярлалаа. За, ингээд азтантайгаа хэдүүлээ ярьлаа те. За, ингээд хүмүүс маань бол одоо за crown авч чадсангүйгээд битгий ингээд гуниглаарай те. За, одоо ингээ манай дараачийн машин маань бол орчихсон байгаа шүү. Одоо ойрхон хоёр тохирол маань бол мянган сугалаан дээр маань бол сая төгрөг, тэгээд дээрэс нь iPhone 17 байна те. За, сая төгрөг ингээд 61% болцсон, бараг ирэх 7 хоногт ингээд сая төгрөгийн тохиролтой байна. Тэгэхээр та бүхэн маань ойрхон байгаа хувь ихтэй байгаа сугалаануудаасаа аваад азтан болохыг бас үгүйсгэхгүй шүү. За, ингээд өнөөдрийн тохирлын live тай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн тохирлоор уулзтлаа. Түр баяртай.